энэ 4 жилд эрүүл мэндийн салбарт баримтлах бодлогын тухайд бол ихэнх нь гараад уус гарцаа гэж ингэж хэлэх байна. Нөгөө талаас хөрөнгө оруулалт бол ганцхан эрүүл мэндийн салбарч биш. Бусад олон салбарт нэг цэсний үнэ гол нь үнэтэй байсан учраас хангалттай хийгдсэн л дээ. Тэгээд би зөвхөн нэг зүйлийг тодруулах гэсэн юм аа. Энэ монголчуудад орлогын боломжтой хүмүүсийн ихэнх нь гадагшаа явж онцлог шинжилгээ хийлгэж байна, эмчлүүлж байна. Энэ яагаад ингэж яддаг юм бэлээ гэж. Уг нь бол онцлог эмчилгээ гэдэг чинь асрах мөнгө орж байгаа. Хүн дагаж явж байгаа, тэнд байлгах зардал гэл үндэсний эдийн засгаа бол ихэнх коголтой юм байгаа л та. Тэгээд нөгөө энэ нэг л тогтолцоо нь болохгүй байх гээд. Нөгөө утаагаар 100-аар утаагаар шийдсэн орон байхгүй гэдэгт адилхан болчиход байна л та. Тэгээд энэ ямар учиртай яагаад ингэж яддаг юм бэ лээ гэж. Хамгийн гол нь бол танай салбарын нэг чухал хууль энэ улсын хурлаар байчаад байгаа. Машинаар бол одоо бензин юм л та. Тэр даатгалын зөв тогтолцоотой холбоотой асуудал байх шиг байна. Улсын эмлэгт одоо жишээл асрын хөрөнгө оруулалт өгдөг цалингийн одоо хангалттай өгдөг өчнөөн дэмжлэг байгаа олон эмлэгүүдэд. Тэгэхээр иргэд одоо жишээл иргэд сонгогчдод очиад үзүүлэхээр хувийн эмлэгт ажиллах юм байна уу, зардалч ажиллах юм байна. Даатгалд хамрагдсан онцлогоо шинжилгээ хийлгэсэн ч гэсэн ажиллах төлбөр төлөх юм байна гэдэг. Тийм учраас энэ даатгалын тогтолцоо нь маш чухал юм аа. Яг энэ Medicare гэдэг бол юу болж байгаа нөхөр ерөөсөө төрийн бодлого бол хамгийн хямдхан өртгөөр хамгийн сайн сонголттой байх ёстой л гэж эмчээч эмнэлгээ сонгох ёстой л гэсэн ийм байдал байна шүү дээ. Тэр гадныхан сайн учраас гадагшаа явчаад байна. Эрүүл мэндийн салбарын тоног төхөөрөмжөл компьютертэй ажиллах болсон. Бараг 2 жилдээ хоцрогдоод явж байгаа. Байшин явах үед тийм байшинд одоо жишээлбэл төрийн эмнэлэг барьчаад хурж иргээд 1000 суугаад тэгээд олигтой өвчлөгээ хийдэг оншин зүг тогтоодгүй бол хэцүү шүү дээ. Тийм учраас энэ хуйлаа яаралтай гаргачмаар байгаа маа. Тэгээд ер нь бол жилд боломжийн орлоготой улсууд бүгдөө оншлогоо эмчлэхэд гадагшаа явчихж байгаа. Тэгээд альзрах хэмжээний одоо зарлага танай салбарын өрсөлдөх чадвараас болоод гадагшаа яваад байна вэ? Энэ дээр хүнийх нь хувьд ч юуных нь хувьд ч мөнгөнийх нь дүнгийн тухайд ч танд тооцоо том юу байна уу гэж. Улсын төсөөс шийдэгч амрах юм байхгүй л дээ. Тэгэл ингээл болчихгүй байгаамаа гэж ингэж. Ийм байдал үүг амьдралдаар байна шүү дээ. Зөвхөн саяны 4 жилд бол аваа юм хийгдсэн гэж ингэж хэлэх байна. За одоо ерөнхий сайдыг орж ирэхээр л тэгэл нэг 5-7 ч юм уу бороог олч юм уу ярих юм бас хэцүү юм аа. Тэг хамгийн гол нь хуульч өртсөн асуудал байгаад байгаамаа. Энэ 5-7 хувьд бол 99 онд нэг их хүмүүс лицензийн авсан байдаг. 2000 онд орон нутгийн тусгай хамгаалтанд авсан байдаг. Тэгээ хэл лицензтэй байжгаад 2007 онд хууль гарсны дараа хэл лицензийн зүгээр аа лиценз болгоод өгсөн байдаг байхгүй юу. Энэ процесс нь бол бас болохгүй. Тэгээд улсын төсгөөр хайгуул хийгдсэн ашигт малтурч нь өөрөө ард түмний баялаг. Өмнө бас ганц нэг ордууд За курлаа. За ган хуйг гишүүний асуултанд хариулъя. За гадагшаа эрүүл мэндийн асуудлаас болоод олон иргэд эмчилгээ онцлогоо тамрагдчих байгаа. За энэ бол бодит байдал дээр байгаа зүйл. Тодорхой тооцоо байна уу гэсэн. Энэ дээр тодорхой гаргасан тооцоо бол байхгүй. За ер нь бол манай төсөвдөр бол 500 сая төгрөг гадаадд эмчилгээ үйлчилгээ авах иргэдэд тэтгэлэг болгож өгөхөөр суусан байдаг. За энэ хүрээндээ бол бид Монгол улстай эмчилгээ үйлчилгээ явуулж чадахгүй 27 оншин байдаг. Тэр хүрээндээ зарим иргэдтэл тэтгэлэг олгохдоо үүнийг зогсоохын тулд бол бид цогц зарах хэмжээ авах ёстой. Төрөний бол би нэлээд зогс бүгд өрнгөнд дурдсан. Энийг гол хүчин зүйл бол ойрын хугацаанд бид хийх юм бол эмч эмнэлгийнхаа мэрэгчлэнүүдийг чадахжуулах, гадны мэрэгчлэнүүдийг Монгол улсад ажиллах боломжийг тэр санхүүжилтийн
санхүүгийн тэр механизмуудыг бий болох тал дээр онцгой анхаарах хэрэгтэй. Тэр мэрэгчлэгнүүд бол Монголд удаан эмчилгээ үйлчилгээний тусламж явуулахгүй. Нэг жил хангалттай. Манай залуучууд тойроод нэг жил өдөр шөнөгүй дагаж ажиллаад тэр технологиг Монголд суршвал. Ингэснээр бид тэр гадны мэрэгчлэгнүүдийн тусламж үйлчилгээг Монголд үзүүлэх боломж байна. Жишээ нь халдварт өвчин судлалын үндэсний төвдөр гепатитийн Б болон С вирусыг эмчлэх шин технологиудыг оруулад ирчихсэн. Байж байгаа эмийн оруулаад ирчихсэн. Одоо бидэнд бол саадгүй болж байгаа. Одоо бид Германаас ч нэг мэрэгчлэгнийг уурж ажилуулахар бол тогтож байна. Гих мэтлэнгээр бүх салбарууд дээр линийг нэвтрүүлж ажиллах зүйтэй юм болов уу гэж бодлогоч. За дараагийн нэг зүй хийх зүйл бол сэтгэлгээний өөрчлөлт. Нийт ялангуяа эмч эмнэлгийн мэрэгчлэгнүүдийн сэтгэлгээний өөрчлөлтийг бол онцгой анхаарах. Бид чадахгүй зөвхөн зуучлагч үүрэг гүйцэтгэдэг энэ сэтгэлгээг бол зогсоох хэрэгтэй. Бид чадна. Чадахын тулд ямар арга хэмжээний, ямар механизмаар, ямар завгараар бид энийг нэвтрүүлэх ёстой бэ гэдэг арга замыг бодит одоо тодорхой үр дүнд хүрсэн тийм ажиллагаануудыг бол ойрын үед зохион байгуулнаа гэж бодож байгаа. За. За. Аймаг гүшүүний асуултанд хариулъя. Ер нь бол энэ орд газруудын асуудал тэр дотор таван талаа асуудал хуулийн дагуу байх ёстой. Тэр бол гарцаагүй тийм байх ёстой шүү дээ. Тэр хэрвээ хууль зөрчигдсэн бол тэрийг бол засаж алруулж явах ёстой. Тэгээд энэ дээр хуулийн дагуу явагдаж байгаа гэдгийг хэлий. Тэгээд тодорхой асуудлаар нь хариуцсан сайд нь энд байж, зөригт сайд тодруулах нэмээ хийх нь зүйтэй гэж хэлий. За. За. Зөригт сайд. Зөригт сайд. Аа хоёр гишүүн дээр бол энэ талаар бол асуулгач тавьж исэн усыг хурал дээр 2-3 удаач би энэ асуудлаар хариулж исэн. Ер нь бол тэр 99 онд лиценз авч исэн. Ер нь энэ лиценз чинь анх аль 97 онд хүртэл өгч исэн юм байна шүү дээ. 2-3 жил гадны компани авч байгаад Монголд нь буцаа Монголын одоо энэ ашиг малтмын газарт нь буцааж өгөөд хуулийнхан дагуу 99 онд авсан байна. Аа дээрээс нь цаашлаад явах юм бол 2000 одоо тэр 7 онд А-аас хэлцэнээс А болохын бүх үйл явцуд бол бүгдээрээ л хуулийн хүрээнд явчихсан. Энэ бүх процессыг бол жишээлбэл тухайн үед нь ашигт малтмын хэрэглэх газрын дарга нь үйлчсэн онд таньд дэрэгд байж бас мэдчихэ. Ер нь бол миний санаж байгаа би өөрөө санааг бол. Тийм учраас энэ дээр бол ямар нэгэн алдаа оноо байхгүй. Хуулийн дагуу бүх юм явсан ба. Ер нь та бол энэ ерөнхий сайд гэсэн бас хэллээ шүү дээ. Энтэй холбоотой баримтчгийг шалгуулах үзүүлэх юм байгаа бол яг л хуулийнхан дагуу аваад үзэл шалгуулаад явах боломж бүрэн байгаа. Энэ дээр бол одоо энд ингэж микрофоноор нэг одоо болох бүтэхгүй юм шиг юм ярьж ирсний оронд шалгуулаад одоо өөртөө бол бүх тодорхой болгочихсон зүйтэй байгаа юм шүү дээ. За. Яаж вэ? Бас юм даа. Загаа. Тодруулаа. Юу эрүүл мэндийн салбартад би тэгээ төрөө дутуу саналаа хэлчлээ. Юу энэ хувийн гэрчлийн эмнэлэг төрийн одоо өмчийн эмнэлгүүдэд адилхан даатгал үйлчлүүлдэг юм болох хэрэгтэй. Тэгэхгүй бол эн чинь явахгүй байна. Бостор нэг судлаад үзэрэй гэж ингэж хэлэх. За зоригт сайд би улсын хурлын гишүүний тухайд хуулийн хэрэгжилтэнд хяналт тавих улсын хурлын гишүүн улсын хурлын өөрийнх нь бүрэн эрх байдаг. Тэгээд хуульч өртсөн гэдгийг бол би олон удаа хэлж ирсэн. 2007 оны 8 сарын 26-нд хэл лицензийг А лиценз болгосон. Тэрнээсээ болоод тухайн үед нэг сайд огцорж ирсэн. А шинэ хуулиар бол шинэ хууль хүчинтэй мөрдөгснөөс хойш бол хэл лицензийг А лиценз болгохдоо улсын төвсийн хөрөнгөөр хайгуул хийцсэн. Угаасаа баялаг нь ард түмний уралдаан шалгаруултнаар шийднээ гэж байж байгаа. Дараа нь улсын төсвийн